Сайн байцгаана уу? Инхүү манай ээлжит нэвтрүүлэг эхэлж байна. Concord Infiniti Winda. Өнөөгийн нийгэмд мэдлэг бол хүч бөгөөд боловсрол түүнийг бий болгодог. Боловсрол бол хөгжлийг тэгштгэх чухал хөдөлгүүр юм. Хамгийн гол нь хүмүүс өөрийн хувь заяагаа тодорхойлоход чухал үүрэг гүйцэтгэдэг учраас боловсрол нь эдийн засгаас илүү үн цэнтэй. Боловсрол 2030 он энэ хөтөлбөр нь энэ бол тунхаглана. Нэгдсэн үндэсний байгууллагаас гарсан хөтөлбөр нь насан туршийн боловсрол олгоход анхаарч. Насан туршийн боловсрол. Бүх төвчний боловсролын чанар, үр дүн, тэгш боломж, тэгш хамран сургалт, хүртээмжийг илүү нэмэгдүүлэхэд чиглэж байгаа нь шинэлэг юм. Энэ дээр бүр онцгой анхаарч байгаа. Хөгжлийг инженерчлэг клуб нь 19 жил үйл ажиллагаа явуулахдаа 2006 оноос эхлэн TOEFL-ийн IBT-г өгөж үүнд 60 хүүхэд хамрагдсан байдаг. 100% 60-аас дээш оноо авсан гэдэг нь гадаадын их сургуульд орох эрхээ авч ийн гэсэн үг. Дээдлийн оноо 108 байснаар бид ахлах сургуулийн хэлбэрт орсон. Эхний 6 жил нь сургуулийн хажуугаар бөгөөд 23 нэгдүгээр сургуулийн дэрэгдэх клуб хэлбэрээр явсан. Энд академик үзүүлэлт зэрэгт илүү их анхаарч исэн бол сүүлийн 6 жил нь ахлах сургуульд хэлбэрт орсноос насан туршийн боловсролын үүргийг гүйцэтгэх болсон. Үндсэндээ бид насан туршийн боловсролыг хэрэгжүүлээд бүтэн 6 жил болж байна. Академик талаасаа бид саатын шалгуурыг сонгосон, саад математикийн шалгуурыг сонгосон. Энэ нь бол стандарт assessment test гэдгээр шинээр орж байгаа. Уул нь бол scholastic aptitude test гэж явж ирсэн. Одоо бол standardized assessment test. Ерхий боловсролын сургуульд орж байгаа хөтөлбөрийн агуулмжаас бүрдсэн тест болж хувирсан 2 жилийн өмнөөс. Ингээд TOEFL IELTS болоод ирэхээр proficiency test байгаа. Энэ жилээс эхлээд бид нар бол education first set болон Duolingo гөх юм. Энэ утгаараа бид нар дэлхийн боловсролын төвшинг тодорхойлж байгаа тэргүүлэх 5 шалгуурыг өөрийнхөө сургалтандаа сорилт болон оруулж байна. Насан туршийн боловсролыг бий болгосон шалгуур нь бид 1 насаар архинаас ангид байх, тамхинаас ангид байх, хар тамхинаас ангид байх, уур хилэнгээс ангид байх бүхий л тохиолдлыг сүүлийн 6 жил хийлээ. Секснээс 26-28 хүртэл эрхчлөөтэй байх энэ тохиолдол нь биелэлээ оллоо. Одоо яг Монголд тис ондоо сургалт явуулаад, хөтөлбөр явуулаад хайр мөнгө зарцуулж яхад бид ийм 6 жилийн хөтөлбөрөөр үр дүнгээ харцсан. Төвчөндөө хэлэхэд насан туршийн боловсрол хөгжлийн инженерч клубээр дамжуулан Монголд 6 жил хэрэгжилтэй олсон. Өнгөрсөн жил 67 мянган хүүхэд сургуульд орж байсан бол энэ жил 79 болж байна. Мөн түнчлэн энэ жил түүхэндээ байгаагүй хамгийн цөөхөн хүүхэд өсөж байгаа 18 мянга. Яг түүнтэй адилхан хөгжлийн инженерч клубыг их цөөхөн хүнд өсөж байгаа. Тэгтээ хамгийн өндөр хамжилтыг үзүүлж байгаа. Нөгөө миний яриад байгаа дундаж 102 оноо чинь хэдийнэ бүрдсэн. Ингээд 6 сар тэр бүгд аттестат авчрахтаа надад тэрийг бүрдүүлэх ёстой юм. Зүү явсандоо. Хэдий тийм боловч тэгж бүрддэггүй. Учир нь манайх аттестатын A100 оноог ердөө TOEFL-ийн 41 оноогоор дүүцүүлдэг. Ердөө 41 оноо нь IELTS-ийн 5 бөгөөд 5.5 болоод тэтгэлэг авах нөхцөл бүрдэж байгаа. Ингээд тэд үзүүлэхдээ 70 юм уу 80 үзүүлдэг. Учир нь аав ээж нь их өндөр оноо гарцсан хүүхдээ цагаан хэл амд осуулчин битгий үзүүл гэдэг. Ийм аав ээжийн захиас их хүчтэй нөлөөлөд байдаг. Бид асар их гэрэл гэгийг бий болгож чадж байгаа боловч хуучны байдлаас салж чадахгүй байна. Ингээд хамгийн хорч нь бүхий л гэлбэрт харамсалтай нь
ээж болж таардаг. Бид нийгэмд хүмүүсийн харьцаанд гэр бүлд хорчин хэн байгаагаа мэдэх, түүнийгээ дэвчих, хорчин өөрийгөө мэдэх, өөрийгөө өөрчлөхөд бол насан туршийн боловсрол гарцаагүй мөн. Оросын засгийн газар 2019 онд Монголоос 100% тэтгэлгээр 500 хүүхэд суралцуулах болсноо зарлж байна. Мөн түнчлэн дэлхийн 8 оронд үнэгүй сургалт явагддаг. Манай урд хуршид хүртэл Монгол оюутны тоо хэзээ 2000 давчаад байна. Жилд 2000 хүн суралцуулах болцоогоор хангасан. Энэ юуг өгүүлж ийн гэхээр боловсролын яам, Монгол оюутнуудад зориулсан хөрш 2 орон, мөн боловсрол үнэгүй байгаа улс орнуудад Монгол оюутнуудад зориулсан оюутны байр барих, оюутны байр худалдаж явах, түүнийг өөрсдөө эрхлэн явуулах цаг болсныг өгүүлж байна. Бид ардын хувьсгалаар бичиг үсэг тайлах боловсролтой золгож байсан бол 60 оноос одоо хэрнээ дэлхийн нэгэн адил бүх нийтийн боловсролын зорилтуудыг нэг хэрчимлэн болгох чармаалт тавьсаар яваа. За аз уулж дэлхийн улс орноороо боловсролын шинэ ерөн үед орох эрмэлзэл нэгэнт төржээ. Боловсрол нь нийтийн өмчлөл болох эрен тодорж байна. Өөрөөр хэлбэл Харвардын сургуулийн хөтөлбөр дэлхийн нийтэд нээлттэй Стэнфордын тодорхой хөтөлбөрүүд, зорилттой хөтөлбөр дэлхийд нээлттэй болж байна гэсэн үг. Дэлхийн ертөнцид ажиллаж амьдрах шаардлагатай мэдлэг цувралсан уян хатан чадвар, чадамжийг амьдралынхын туршид эзэмшүүлэх нь хамгийн чухал юм гэж Инчоны тунхаглал ишлэж байна. Инхийг дэмжих армийн анги нэгтгэлүүд, инхийг дэмжих гамшигын анги нэгтгэлүүд, цагдаа, тагнуул, санхүү, эмч зэрэг нь бол насан туршийн боловсролын гол бүрэлдэхүүн хэсэг. Бид энэ жилээс эхлээд энэ чиглэл рүүгээ зорилт хөтөлбөр болгон орох болно. Ты меня не любишь, не жалеешь. Разве я немного некрасив? Несмотря в лицо от страсти млеешь, мне на плечи руки опустив. И ничто души не потревожит, и ничто ее не бросит в дрожь. Кто любил, уж тот любить не может. Кто сгорел, того не подожжешь. За Есенины энэ шүдэг бол ер нь Орос хэлээр зохиогдсон хамгийн тод, хамгийн яруу, хамгийн илт гайхамшигтай өгүүлбэр гарцаагүй мөн. Би энийг хожуу орсон учраас манай сургалтын програмд энэ байдгүй. Сургалтын програм дээр болох тэр Есенины «Белая береза под моим окном накрыла снегом точно серебро». За энэ л байдаг болохоос биш ийм гайхамшигтай хэсэг байдгүй. За хэзээ би хожуу энийг авсан ч гэсэн энийг чэйжлээд энэний ид шидийг би байнга хүртэж явдаг. Москва дотоод явдлын яамны академид сурж байхдаа нэгэн удаа хоол идэх гэж ортлоо. Бид төрүүлээд хаачлаа. Учир нь манай рестораны эрхлэгчийн төрсөн өдөр болсоо. Та уучлаарай гэл. Тэгээ би тэгвэл нэг Есенины шүдэг уншичаад гарыг даа гэсэн чинь бүгд алга тушаад энд нөхөн Есенины шүдэг уншиж өгье. Ингээд би ороод гитар баахыг хараад би тэгвэл шүлгэн дээрээ шууд дууг нь явъя. За тэгээд энэ бол дуутай байдаг аятаа. За энийг Высоцкий дуулдаг. За ингээд Высоцкий дуулдаг аян дээр энэ үгийг нийтэд дуулгалаа. Ты меня не любишь, не жалеешь. Разве я немного некрасив? Несмотря в лицо от страсти млеешь, мне на плечи руки опустив. За ингэж эхэлж байгаа. Тэгээд төгсгөл нь болохтэй. И ничто души не потревожит, и ничто ее не бросит в дрожь. Кто любил, уж тот любить не может. Кто сгорел, того не подожжешь. Энэ яг ч орчуулагдахгүй. Гэтэл яг англи орчуулга байна. Хэл яг өөрийнхөө шедевр гэж байдаг. Өөрийнхөө уран сайхнаар тэрийг бол тэр үндэстэнд нэг л хүн чаддаг. Монголд бол энэ нацагд орж. За Оросд бол Пушкин байж болох юм, Лермонтов байж болох юм. Хэрвээ та Оросын гүн, Сибирь, яг цэвэр Оросуудын
тосгоны Орсын хэлээр ярих юм бол Есенинтай хинч зүйрлэхгүй. Гэтэл англи дээр ингэж орчуулж байна. And nothing will be broken, and nothing will leave her in a tremor. Who loved he can't love, who burned did not fall in love. За яг буужил байгаа юм л да. Гэхдээ энэ биш ээ. За англи хэл дээр бол storytelling. Ингээд манай сургуультанд жил оролцсон охтууд ямар байгааг би энэ жишээгээр дурдуулах гэж байна. Та англи хэл тэр дотроо Америк англи хэл сурах гэж авал ердөө storytelling. We Learning English presents America's Presidents. Today we are talking about George Washington. He was the first president of the United States. He served from 1789 to 1797, but he had many other accomplishments too. He owned thousands of hectares of land in his home state of Virginia. He was a famous general who led the American colonies to freedom from British rule, and he presided over the convention that created the U.S. Constitution. For Washington, that was enough. He said he wanted to retire from public service and return home. But the country's new electors had other ideas. They wanted him to move to New York and invent the American presidency. Washington accepted the job as his duty. VOA Learning English presents America's Presidents. Today we are talking about Ronald Reagan. He was president for 2 terms and served from 1981 to 1989. Before that, he was the governor of California, worked as an actor, and led the labor union. Washington was sworn in as president in 1789. At that time, a truly united States was still just an idea. Americans were unconnected groups. They came from different countries, had different religions, and spoke different languages. For example, a quarter of the people in the state of Pennsylvania spoke only German. Doug Bradburn is the founding director of the Washington Library at Mount Vernon. He says when Washington took office, the country was fragile. Bradburn explains that Washington had to establish social and political unity. But the Constitution did not say how the president could do that. So Bradburn says Washington invented the job for all future presidents. Монгол улс боловсролтой холбоотой 14 хууль эрх зүйн зохицуулалт, тохируулга, зарчим бүхий тунхаглаг үүрэг авсан байдаг. Олон улсын давсан дээр. За энэ үүргийг ерөнхий сайдын хэмжээнд байдаг. Өөрөлдвөл ерөнхий сайд үүрэг авч ийн гэсэн үг. 1989 онд энэ нэхэлсэн. За хамгийн анхных нь бол Вашингтоны тунхаглал. За энэ нь боловсролыг босоо тогтолцооноос татгалзах ийм энгийн үүрэг авсан. Гэтэл 30 жил болов огт биелэгдээгүй. Өөрчилж ороогүй. Боловсролын тогтолцоо тэр чигээрээ цэргийн анги нэгтгэж шил болсон. Өнөөдөр Батлан хамгаалахын яамн тим байхгүй байхад боловсролд оршисоор. Боловсролд ирж байгаа сайд гэдэг хүн хамгийн ёрын ойлголттой байдаг. Тэр хүн тушаалаас өөр юм
мэддэггүй. Түүнд бас яг л ийм байдлыг мэдүүлээд байдаг. Ингээ боловсролын сайдын хийдэг ажил худлаа баахан улсуудаа уулздаг. Одоо байгууллагын нөхцөл байдалтай танилцж гин гэж тэрийг ярьдаг. Нэг хурал хийдэг, тушаал гаргадаг. За ийм маягаар хоног өнгөрүүлээд ингээд хосрогдлоо улам лавширсаар байгаад хотын гаралтай хүүхдүүд багш болох эрмэлзлээс ангид болоод бүтэн 90 үеийг авлаа. Өөрөлдвөл бүтэн 12 жил. Боловсролын их сургууль сурж байгаа оюутан залуус төрийн гих нэртэй сургуульд очих хүсэлтэй болохоос биш, хувийн сургуульд очих хинт ч хүсэл байдгүй би бас олж тогтоосон. За энэ хувийн сургууль дэндүү их дэглэмтэй байдгийн илрэл. Энэ бүгдийг өөрчилнө гэдэг тийм амар биш. Нэн тэргуунд улс төрөөс ангид байх ёстой. Доктортой хөгжлийн боловсрол нь Bonn Declaration. За ЮНЕСКО-ийн хүрээнд 2006 онд энэ нөгөө миний яриад байгаа 14 бичиг баримтад ерөнхий сайдын хэмжээнд үүрэг авсан бас нэг том гэрээний нэг үзүүлэлт нь бол Bonn-ы гэрээ бөгөөд ЮНЕСКОг төлөөлж 2006 онд. За энийг боловсролын Bonn Declaration гэж явдаг. За энийг нэг мастер төлөвлөгөөнд 2 жил дараалан оруулсан ухаантай. Одоо бас нэг хэсэг зүйлийг бас нэг мастер төлөвлөгөөнд суулгаад авах санаатай. Энэ үг дандаа Азийн хөгжлийн банкыг хуурах тийм л чиглэлтэй байдаг. За ингээл нэг загвар бүтээдэг, тэрийг үзүүлдэг, нэг цаанс үзүүлж хуурах маягтай явсараад өдийг хүрчлээ. Доктортой хөгжлийн боловсролын гол хандлага нь хүний хөгжил, төлөвшөлд нөлөөлдөг хүмүүнлэгийн ухааны сургалт юм. Уур уцаараа барих, уураас татгалзах, төөрөгдлийг тайлах шинжлэх ухаан хүнд төлөвшөл суулгах увдастай байдаг. За тэр увдас байгалийн шинжлэх ухаанд оршино. Нийгмийн шинжлэх ухаанд оршино. Тоолол орон зайд оршдог. Тэгээ бид нар бүтнээр нь авах юм бол байгалийн шинжлэх ухаан юу өгүүлж байна гэхээр авьяаслаг хүн байна. Тэр хүн юм бүтээгээд нийтийн төлөө хүчин зүтгээд байхад нийтээрээ үзэн яддсан байна гэсэн түүхийг их тодорхой өгүүлэмжээр бий болгодог. За үүний үр дүнд хүн ямар дүгнэлт хийх үү? Бүтээгч хүмүүсийг цөөхөн байдсан байна. Тийм улсуудад боломж олгох хэрэгтэй гэдгийг л бийг олж байгаа. За боловсрол гэдэг нь бол би хинбэ гэдгийг тодорхойлохдоо байгалийн шинжлэх ухаанаас, байгалийн шинжлэх ухааны үүдэмжээс ийм л үнэлгээ, ийм л дүгнэлтэнд очдог. Нийгмийн шинжлэх ухаан хамгийн таагүй үнэн үнд оршдог. Бүгдээрээ оролцоод байдаг, хамгийн муу нь гарч ирдэг. Парламентын засаглал байна уу? Ерөнхийлөгчийн засаглал байна уу? Өөрийгөө мэдсэн хүчирхэг улсууд сонгуульд оролцдог. Сонгуульд 60% нь идэвхтэй оролцдог хэрнээ тухайн нийгмээс хамгийн тааруу, хамгийн урагшгүй. Тэгээд сонгуулиар бүрдсэн 4 жил, 8 жилдээ хамгийн таагүй түүх үлдээдэг улсууд байдаг. За бид их цөөхөл учраас Монголд үүнийг хангалттай үтсэн. Энэ харин манай нийгмийн давуу тал. Боловсролын зорилго нь personal competence, за энэ хувь хүний итгэл, social competence, нийгмийн итгэл. Хувь хүний итгэл авахын тулд та насан туршийн боловсролтой золгох ёстой, чанартай боловсролтой золгох ёстой. За миний энд SAT математикийн цоошин ном байна. За би энэ SAT математикийн цоошин номыг бид нар бол жил болгоо ингэж авдаг. Одоогоор бид нар 6 мянтартай байгаа. За тэгэхээр 6 мянтраараа дамжуулж нийтийн хүртэл болгоно. За ингээд дараа жилээс англи хэл дээр математик үзүүлэх хувийн сургуулиудад бид нар менторуудыг бэлэн гэдгийг харуулах юм. За энд анх удаага бид нар ангиара SAT математикийг өгнө. Ингээд SAT математикийн үзүүлэлтийг бид нар нийтэд ил гарах болно. Дэлхийн хэмжээнд хамгийн өндөр нь математикийн 560 оноо байгаа. За бид 720-ыг үзүүлээд байдаг. Одоо хэд болохоо харуулна. За ийм ном байдаг. За энэ бол SAT математик.
би хүү энэ номыг үзүүлж байна. За энэ дараагийн энэ хэсэгт TOEFL-ийн бас нэг багц байна. За ийм зузаан. Ийм гайхалтай хайрцаглагдсан. За үнийг би хэлье. Нэг сайхан худалдаж авсан. 310,900-гийн өртөгтэй ийм. За жил болгон энэ сургалтыг авдаг. Яг би ингээд дотор нь үзүүлнэ та бүхэнд. За ингээд ийм 6 боловсролын компани оролцдог. Тэгээ 6 боловсролын ийм компани бүгдээ л авах хэрэгтэй. Ингээд жил болгоо энийг авдаг. Тэгээд алддаг. Нэг тийм жам ёстой. Бид тун утгагүй энэ төрийн өмчийн байгууллагатай холбогдоод тэгээд зөвхөн өөрийнхөө хүрээнд нэг номын сантаа холбогдно. Өөрийн гэсэн номын сантаа болгодно. За би жил болгон хамгийн багадаа 6 сая төгрөг зарцуулдаг энд зарцуулах ч ёстой. Энэ бол бичгийнх байна. Зөвхөн одоо TOEFL-тай холбоотой бичгээ. Стратеги TOEFL-ыг өгөх стратеги тэгээд зөвлөгөө орж ирж байна. За энэ бол TOEFL-ийнх нь яг өөрийнх нь тестүүд орж ирж байна. Тест. За би хэллээ ийм 6 компани байдаг. Зургуулангийн авч иж ном гарна. За энэ зөвхөн TOEFL-ыг өгөхөд ийм үгийг чийжилж та энийг л энд орно. Энэ үг чийжлэхгүй бол та энийг өгөхгүй. Энийг л academic English гэдэг. Тэгээд энэ бол одоо зөвхөн нэг хэсэг шүү дээ. Ийм 6 компанийг авч үзчихээж миний зөвхөн нэг ном гарч байгаа. Энэ л миний англи хэл. Дахиж би энэ 6 номыг уншчихээж дахиж өөр дараагийн жил кенгуруу гарлаа. Харин энэ соёлын бичгээр 4 ном орж ирсэн. Энэ ном гарахын тулд бас 6 ном гарсан. За энэ хамгийн сүүлийнх. Тэгээд бид яг энэ үзүүлэлтээрээ яваад энийг үтсэн хүүхдүүд Education First Set шалгуурыг өгсөн. Манай менторууд 97 өгсөн. Стур ангид өгсөн хүүхд 71-ийг өгч илээ. Энэ бол төрөмгийн амжилт. Гайхалтай амжилт. За өнөөдөр надтай 2 үйл явдал тохиолоо. Өцөгдөр нэг хүү мессеж бичиж багшаа би 80 оноотоо одоо би жинкнэр нь өгнө. Жинкнэр өгөхөд миний хэд болох вэ гэсэн. За ингээд онлайнаар өгөхөр 80 хүн бол жинкнэр өгөхөр 85 болдог. Энэ жил бид нар 80 оноог 84 болгох гэж байна. 4 болохын тулд бид нар бенчмарка өсгөн бенчмаркийн үр дүнг. За үр дүнг өсгөхийн тулд бас ингээд нэмж оруулж байна. За түүнээс гадна би нодлон 3 жилийн өмнө болох дээр боловсролын их сургуультай Монгол Улсын боловсролын их сургуультай эсэлтийн чиглэл дээр ийм хамтын ойлголцолд хүрч гэрээ хийж исэн. Нодлон их сургуультай ингэж хийж исэн. За энэ жил их сургуулийн эсэлтийн чиглэл дээр бид нар бодит олон улсын тохируулгыг оруулах юм. Учир нь манад хүүхдээ өгсөн улсууд бас сандраад идэг байсан. Чи юмг яаж мэдгүй эсэлтийн шалгалтандаа бас бэлд. Тэгээд гадаадч байхгүй дотоодч байхгүй очихгүй гэж сандардаг байсан. Нодлон анх удаага манахаас 37 хүүхд эсэлтийн шалгалтанд огт ороогүй. Одоо бид 8 дугаар ангиас авч байгаа учраас ямар ч төгшөөргүй. Хэдий тийм боловч хүүхд хэрвээ 60 оноо авчаад 60 оноо аваад. Тэгээд одоо дар гэрийн ямарваа нэгэн байдал гарч болно ш. Тэгэхэд их сургуулийн шууд 3-д орохоор ийм нөхцөлийг ярилцах юм. 3 дугаар курс. За энэ би харин их баг шаардлага тавьж байгаа учраас их сургуулийн багш өөрөө 60 онооны шаардлагатай байдаг. За тийм багш 3 байдаг. За ингээд би дараагийн нэвтрүүлгээр энэхээ талаар орж өгье. Тэгээд бид энэ номныхаа задлан хийнэ. Сад математикийн задлан. За тэгээд мөн түнчлэн TOEFL-ийн нэг номны задлан гаргаж ирье. Ингээд бид нар доктортой боловсролынхаа ойлголтыг илүү дэлгэрэнгүй болно. За ингээд энэ цагаас эхлээд гол сэдэв маань насан туршийн боловсрол байх нь байна. За ийхүү энэ удаага энэ нэвтрүүлгээ энэ хэсгээр жаргая. If you sucked all of the moisture out of your brain and broke it down to its constituent nutritional content,
What would it look like? Most of the weight of your dehydrated brain would come from fats, also known as lipids. In the remaining brain matter, you would find proteins and amino acids, traces of micronutrients, and glucose. The brain is, of course, more than just the sum of its nutritional parts, but each component does have a distinct impact on functioning, development, mood, and energy. So that post-lunch apathy or late-night alertness you might be feeling, well, that could simply be the effects of food on your brain. Of the fats in your brain, the superstars are omegas 3 and 6. These essential fatty acids, which have been linked to preventing degenerative brain conditions, must come from our diets. So eating omega-rich foods like nuts, seeds, and fatty fish is crucial to the creation and maintenance of cell membranes. And while omegas are good fats for your brain, long-term consumption of other fats, like trans and saturated fats, may compromise brain health. Meanwhile, proteins and amino acids, the building block nutrients of growth and development, manipulate how we feel and behave. Amino acids contain the precursors to neurotransmitters, the chemical messengers that carry signals between neurons, affecting things like mood, sleep, attentiveness, and weight. They're one of the reasons we might feel calm after eating a large plate of pasta, or more alert after a protein-rich meal. The complex combinations of compounds in food can stimulate brain cells to release mood-altering norepinephrine, dopamine, and serotonin. But getting to your brain cells is tricky, and amino acids have to compete for limited access. A diet with a range of foods helps maintain a balanced combination of brain messengers and keeps your mood from getting skewed in one direction or the other. Like the other organs in our bodies, our brains also benefit from a steady supply of micronutrients. Antioxidants in fruits and vegetables strengthen the brain to fight off free radicals that destroy brain cells, enabling your brain to work well for a longer period of time. And without powerful micronutrients like the vitamins B6, B12, and folic acid, our brains would be susceptible to brain disease and mental decline. Trace amounts of the minerals iron, copper, zinc, and sodium are also fundamental to brain health and early cognitive development. In order for the brain to efficiently transform and synthesize these valuable nutrients, it needs fuel, and lots of it. While the human brain only makes up about 2% of our body weight, it uses up to 20% of our energy resources. Most of this energy comes from carbohydrates that our body digests into glucose or blood sugar. The frontal lobes are so sensitive to drops in glucose, in fact, that a change in mental function is one of the primary signals of nutrient deficiency. Assuming that we are getting glucose regularly, how does the specific type of carbohydrates we eat affect our brains? Carbs come in 3 forms: starch, sugar, and fiber. While on most nutrition labels, they are all lumped into one total carb count, the ratio of the sugar and fiber subgroups to the whole amount affect how the body and brain respond. A high glycemic food, like white bread, causes a rapid release of glucose into the blood, and then comes the dip. Blood sugar shoots down, and with it, our attention span and mood. On the other hand, oats, grains, and legumes have slower glucose release, enabling a steadier level of attentiveness. For sustained brain power, opting for a varied diet of nutrient-rich foods is critical. When it comes to what you bite, chew, and swallow, your choices have a direct and long-lasting effect on the most powerful organ in your body.